Манай гариг дээр учир нь үл автах нууцлах газрууд олон байдаг бөгөөд тэдгээрээс хамгийн автартай нь Бермудын гурвадчин. Америк нэгдсэн улсын Майами болон Порто-Рико, Бермуд гэх гурван газрын дунд орших 1294 км квадратыг эзэлдэг энэхүү далайн гурвадчин хэсэгт хамгийн анх 1948 оны 12-р сарын 28-ны өдөр DC-3 загварын зорчигч тээврийн нисэх хонгоц сурггүй алга болж байсан бол хамгийн сүүлд 2017 оны 5-р сарын 15-ны өдөр MU-2B загварын нисэх хонгоц сурггүй алга болсон юм. Мөн тус бүс нутагт болдог хачирхалтай үзэгдлүүдийг одоо хүртэл баттайгаар тайлбарлаж чадаагүй л байна. Зарим эрдэмтэд татах хүчний ургуу нөлөө уг хэсэгт үйлчлдэг гэж үздэг бол зарим нь цаг хугацааны өөр хэмжээст ордог, бүр хари гаригийнхан хүртэл ирдэг их мэтээр төрөл бүрийн таамаглал төвшүүлсээр байгаа. Гэвч учир битүүлэг зүйлс тохиолддогоор хамгийн алдартай нь Бермудын гурвадчин болохоос биш, түүнээс ч дутхааргүй хачирхалтай газрууд манай гариг дээр олон бий. Харин өнөөдөр тэдгээр учир битүүлэг газруудаас хамгийн алдартай 10 газрыг нь танилцуулах болно. Мухар сүсэг хэмээх нэртэй уул. Америк нэгдсэн улсын Аризона мужид орших уг уул нь эрт цагаас эхлэн хар бараан хийгээд хачирхалтай түүхүүдээр үлгэдүүлэн иржээ. Нутгийн Апачи овгийн индианчууд уг уулыг тамд хүрэх дамжлаг гарц гэдэгт итгэдэг байна. Учир нь уг уулын эргэн тойронд хий үзэгдэл үй үй харагддаг бөгөөд хачин жигтэй дуу авьяа гарахаас эхлээд үл мэдэгдэх нисдэг биетүүд хүртэл харагдсан хэд хэдэн тохиолдол байдаг гэнэ. Мэдээж хэрэг эдгээр хачирхалтай зүйлсийг уг уулыг зорин ирэх хүмүүс харсан хэмээн мэдээлдэг бөгөөд Америк нэгдсэн улсад багагүй алдартай уг уулыг зорин чифт 8,000 орчим хүн ирдэг байна. Гэхдээ тэд амрах гэж эсвэл адал явдалд дурлах бус харин гагцгүй автхайн ирдэг аж. Учир нь 1800-ад оны үед Германы цагаач Джейкоб Вовц гэх хүн уг ууланд автны асар том орд илрүүлсэн талаар нутгийн иргэд 200 гаруй жил ам дамжин ярьцгааж байгаа юм. Эрдэс баялагын Арвин Санта уурхаг эдгээр өндөр нуруудын хаан нэгтэй байдаг гэдэг ч маш олон удаагийн экспедиц ихний судалгаа шинжилгээгээр ямар ч улмөр олоогүй юм. Мөн нутгийн уугуул иргэдийн домогт өгүүлэхдээ энэхүү уулын автыг уулын савдаг болсон бяцхан биетэй хүмүүс хамгаалдаг гэх бөгөөд Апачи овгийнхан чүүнд итгэдэг гэнэ. Рораима өндөрлөг. Энэхүү зурсан юм шиг асар том хавтгай тэгш гадаргуутай уул нь 2772 метр өндөр бөгөөд нийт урт нь 14 км өргөдчлөг байна. Венесуэла, Гаяна болон Бразилийн хэсгээр орших уг уулыг дэлхийн хамгийн эртний уулсын нэг хэмээн судлаачид үздэг ба ойролцоогоор 2 тэрбум орчим жилийн өмнө байгалийн энэ тогтоц бий болсон хэмээн таамагладаг юм. Гэхдээ яагаад уг уул энэхүү жагсаалтын юсад эрэмблэгдсэн бэ гэвэл өнөө цагт устж үгүй болсон балар эртний амьдрал одоо хүртэл энэ уулын эргэн тойронд оршисоор байгаа гэдэгт нутгийн иргэд итгэдэг юм. Юурийн галвын үеийн аврах том нисдэг шувуудаас гадна өдгөө устж үгүй болсон гэх алмасны төрөл зүйлүүд уулын аварга хад асагнуудын хаан нэгтэй амьдрдаг гэж үздэг. Гэвч Бразилийн шинжлэх ухааны академикийн сүүлийн 20 жилийн турш уг уулыг судлахдаа ямар ч эртний үлэг гүрвэлийн үлдэгдэл эсвэл алмас байхгүй хэмээн зарласан тул уулыг зорих аялагчдын тоо эрс нэмэгдсэн байна. Япондох Чүтгэрийн тэнгис. Өөрөөр бол Логийн өндөрлөг гэж нэрлэгддэг энэхүү газар нь Токиогоос 100 орчим километрийн өмнө зүгт байдаг байна. Энэхүү газрын түүх нь манай эртний 1000 оны үед Хятадын усан онгоц усан дороос гарч ирэн тэнгэрт дүүлэн нисэх аврах том лууг олж харснаас эхлэлтэй юм. Мөн 13-р зуунд Юан гүрний их хаан Хубилайн хоёрч усан флот уг бүс нутагт хар салхинд дүртэн сүрсэн нь энэхүү газрыг бүрч алдартай болгосон байдаг. Харин Японы газрын зурагтай тэмдэглэснээр энэ газрыг аюултай бүс хэмээн тодотгож сэрэмжлүүлсэн байдаг нь энэ газарт 1952-54 онд Японы цэргийн 5 ч хөлөг онгоц ор сургүй алга болж 700 гаруй хүн сураг тасарсантай холбоотой юм. Японы засгийн газраас эдгээр хүмүүсийг эрен сурвалжлахын зэрэгцээ энэ газрыг судлуулахаар 100 гаруй эрдэмтдээс бүрдсэн багийг илгээсэн ч мөн л ор сургүй алга болов. Үүнээс хойш уг газрыг эргэлт бусалтгүйгээр аюултай бүсэд тооцох болсон байна. Кава Ижин. Индонез улсад орших энэхүү галт уулын тогоонд хөхөртэй нуур байх бөгөөд уг нуурын ус нь өдөр шөнийн айланд ч тасралтгүй буцаж байдаг гэнэ. Өдрийн цагаар уур савсалтсан энгийн нэгэн нуур харагдах ч шөнийн цагаар маш тод өнгийн цэнхэр гэрлүүд явтагнан харагддаг байна. Цаг үргэлж болж байдаг химийн урвал нь хүний биед маш хортой бодисуудыг ялгаруулах боловч тус нутгийн ядуу иргэд чухам энэ газраас л аж амьдралаа залгуулдаг байна. Галт уул хүртэлх зам 4 км бөгөөд нутгийн иргэд өдөр бүр 3 удаа уул руу авирч 120 кг-аас багагүй хөхрийг улсан сагсаар мөрдөж зөөдөг аж.
Мөн жифт дундчаар 30 гаруй хүн нуурын усан дунаж амиа автдаг өгөөд нуурын ус нь бүхэлдээ хүчит тул метал эдэсийг ч уул мөргүй арилгадаг учраас тэнд унсан хүн хизээч эргэж гарч ирч чаддаггүй юм. Нейтрон нуур. Энэ бол Танзаны умард зүгт байдаг нуур бөгөөд энтхийн усны төлөнд хүрсэн ямар ч амьтны амь тасарч эртний чулуучсан амьтдын үлдэгдэл мэт өрмөц төрхтэй болдог гин. Нейтрон нуур нь давс болон соодны агуулмж маш өндөртэй дэлхийд ирэх өрмөц тогтц бүхий нууруудын нэг бөгөөд шүфтэлхийн хэмжээ нь өөр ямар ч нууранд байхгүй ер бусын өндөр байдаг байна. Уг нуур ийм болсон нь ойролцоо орших галтуулаас улбатай бөгөөд борооны усаар дамжин шүфтэлэг орчин нь нуурын өрмөц төрхийг бий болгодог гин. Энэхүү байгалийн өвөрмөц тогтцыг судлахаар 2005 онд гэрэл зурагчин Ник уг нуурыг зорьсон бөгөөд нэлээдгүй зураг дарж чадсан байдаг. Мөн түүний хэлснээр нуурын усанд хүрсэн ямар ч амьтан, ямар ч зүйл тэр дороо буюу 3 хүрэхгүй секундэнд чулуучсан мэт хувиран үхэждэг гин. Үхлийн аюултай ийм шүфтлэг орчинтай нуурын температур Цельсийн нэмэх 60 градус байх бөгөөд амьд амьтан аж түрхэд нэм бэрхтээ уг нууранд Alcolapia latilabris гэх сор ганц зүйлийн загсал амьдрдаг гин. Амиа хорлолтын ой. Бусад газруудаас ялгаатай нь хүмүүс ихэнхдээ амиа хорлохын тулд уг ойг зорин очдог байна. Японы цагдаагийн газрын тайланд дурдсанаар жилд дунджаар 100 гаруй хүн уг ойг зорин очиж амиа хорлодог гин. Нутгийн иргэдийн яриагаар бол энэ ойд амиа хорлосон хүмүүсийн сүнс ойн гүнд төөрч хойд төрлөө олох боломжгүй болдог гэвцдэг. Мөн хамгийн хачирхалтай нь уг ойн дэндүү шигүү бөгөөд нарны гэрэл сайн тусаж өгдөггүй учраас ихэнхдээ харанхуй бүрий байдаг гин. Үүнээс гадна луучин ажиллагаа болох эсвэл буруу цаг тохиолдолд ч үгүй гардаг байна. Уг нь ихэнх газруудад хог хайхыг хориглон гэдэг зарлал байдаг бол амиа хорлолтын ойд харин ойр дотныхан хүмүүсийг бодож үзээрэй гэсэн зарлал энэ тэндгүй байдаг гин. Ойн гүнд энэ тэндгүй түргэн тусламжийн болон сэтгэл зүйн эмнэлгийн утас бичээстэй байхаас гадна энд аялахаар ирсэн жуулчд үгсэн хүний цогцос, нойрсуулах эмний сав, тэгээний гогцоо гих мэт зүйлүүдийг үй үй илрүүлдэг байна. Мексикийн болор агуй. Мексикийн Чихуахуа химээх газарт орших Найка химээх уурхатай залгаа 300 метрийн гүнд ер бусын аврах том болруудаас бүрдсэн нэгэн нууцлаг агуй бий. Энэхүү гайхамшигт агууг 2000 онд Ахтүү Элой нар Найка урхан ойролцоо 304 метрийн гүнд газрын өрөмдлөг хийж байхдаа санамсаргүй байдлаар нээж илрүүлсэн байна. Энэхүү агуун хамгийн том болорын урт нь 12 метр бөгөөд өргөн нь 4 метр, харин жин нь 55 тонн бөгөөд агуун температур нь ойролцоогоор Цельсийн 58 градус хүрдэг тул агууд 10 минутаас илүү хугацаагаар ажиллах боломжгүй гин. Харин эрдэмтэд энэхүү агууг тэртээх 500 мянган жилийн өмнө магмаар хадсан ус агууг дүрэгсэн бөгөөд олон төрлийн эрдэс бодис тунаж үлдснээс энэхүү болорын онцлог бүрдсэн болохыг тогтоосон байна. Кандида Годой. Аргентины хэлийн ойролцоо орших Кандида Годой химээх 7000 гаруй оршин суугчтай Бразилийн бяцхан суурин нь хэвийн бус байдлын өвөрмөц жишээ болсон газар юм. Учир нь тус тосгонд ихрүүд маш ихээр мэдэлдэг бөгөөд дэлхийн дийлэнх хэсэгт ихэр төрөлтийн хувь 1.8% байдаг бол энэ тосгонд 10% буюу дэлхийн өөр хаанч байхгүй хамгийн өндөр үзүүлэлттэй байдаг байна. Чухам яагаад энэ газарт ингэж олон ихрүүд төрдгийг эрдэмтэд аль биесээр тогтоогоогүй боловч олон хүний таамагласнаар дэлхийн 2-р дайны үед Аушвицийн хорих лагерт ажиллаж байсан нацист Германы эмч Йозеф Менгел гэх хүн айрын үндэстний хүн амыг үсгэх зорилгоор хийж байсан ихрүүдийн туршилттай шууд холбоотой гэж үздэг. Учир нь нацистын дэглэм нуруу унсны дараагаар уг эрдэмтэн Бразилийн Кандида Годой тосхонд ирж суулшилсан бөгөөд түүнийг ихрүүдийн туршилтаа өргөдчдүүлэн хийсээр байсан байж магадгүй гэж хүмүүс таамагддаг байна. Хоё Бачу ой. Румини Бермудийн гурвалжин гэдгээр алдаршсан энэ ой нь зохиол домогт гардаг цус сорогч Дракулагийн амьдардаг байсан Трансилвани нутагт оршдог байна. Ер нь энэхүү ойд үл мэдэгдэх нэстэг битүүд харагдхаас гадна хүмүүс орс сургүй алга болох гих мэтийн маш олон ер бусын үзэгдлүүд тохиолдож байв. Нутгийн иргэд ярихдаа уг ойд алга болсон хүмүүсийн нийт тоон 1000 авсан гэж үздэг бөгөөд эрт цагт 200 гаруй хонь хариулж явсан 5 настай матчин охин уг ойд орс сургүй алга болсон гэдэг. Гэвч алга болсон охин 5 жилийн дараа ойгоос олдсон ч огт өсөж том болоогүй яг хэвээрээ байсан гэдэг. Эдгээр хачирхалтай түүхийг сонирхон уг ойг зорьсон жуулчдын бие организмд өөрчлөлт ордог бөгөөд очсон хүмүүс маш их уур уцаартай болж дотор муухай өргөх зэрэг таагүй мэдрэмжүүд төрдөг байна. Харин нутгийн иргэд ойн гүнд орвол гарах гарцгүй гэдэгт итгэдэг тул аль болох хол амьдарцгаадаг юм.
Антарктид дэлхий дээрх хамгийн бага судлагдсан хийгээд хамгийн азтагдмал газар бол яа харахгүй Антарктид тв. Өнгөрсөн зуунаас эхлэн тус газрыг дэлхийн олон орны эрдэмтэд судалсаар ирсэн бөгөөд аврах том мөсөн бүрхүүлнийхэн дор нууцлаг нуурууд байдаг ба тэдгээрт нь ойролцоогоор 200 гаруй төрлийн наймаадч хийгээд арваадчнууд амьдардаг болохыг тогтоосон байна. Мөн дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд Германы 2 шумбагч онгоц тус твийг зорьсон талаар албыясны баримт байдаг ч өнөө хүртэл тэдгээрийг олоогүй байна. Ер нь Антарктид твэд харь гариг эсвэл эртний хүн төрөлхтний соёл иргэншил газарт орох хотуудын уул мөр байдаг хэмээн олон тооны судлаачид үздэг. Мөн тус нууцлаг твэд үл мэдэгдэх нисдэг биетүүд радарт илэрсэн тохиолдлууд ч цөөнгүү бүртгэгдснээс гадна 2017 онд одж илрүүлсэн 12 сая жилийн настай пирамид хэлбэрийн байгууламж гих мэтэр нууцлаг зүйлсүүд нь дундуршгүй газар юм. Хэрв та Түгцэг Эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интерном болон аз хурийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 8266667 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.